Өргө олон монголчууд болон монгол үхэл усаг бичгэн ашиг шимийг хүртгэсэд та нар сэм ээж гаж байна уу? Намайг хонгүй гэдэг хорчин жун гарн хэд өшүүн утгатай одоо хуйлшаар ажиллаж байна. Доор би та нартайгаа энэ монголчуудын дунд өргөнөөр тарж байгаа хос хөлөө сургаамжийн тухай өөрийн санаалаа хуваалж хэж бодож байна. Өтөлгүй 9 сар нэгэн боллоо. 9 сарын нэгнөөс эхлээд Монгол сургуульд хос хөлөө 2 дугаар удааны хос хөлөө сургаамжийн хөтөлбөр гэж байна. Тийм бол өн удааны явагдлуг гэж байгаа сургаамжилд нь юу юугийн урдаар хятаар жаа гэвэл 1 дугаар аламд нь хятад хөлийг хөл бичиг болгоно шууд хятаар жаа гэж байна. 2 дугаар аламд ёс сурт нь хөйлж хааж дараа урут төрий чур хатар чаан гэж байна. 3 дугаар аламд нь төвхи чур хатар чаан гэж байна. Тийм бол өнөг арга бодлого нь үндсэн хөйлж хааж нь үндэс баримт бэ нүг бол үгүй. Төрөөс төвөөс тууш тамгатай алан бичих бэ нүг үгүй бол үнө бол бэгаагүй. Тийм бол жарим багш алавт нь өскүл чагта гүри ахмад болон сурагчи элган сүрдүлг им ажилг гардаг дээр төвөл өөрін үхүл үсэг бичгон хамгалын төлөө өөрін үхүл үсэг бичгон эрүүн дарнар нь бэлга хин төлөө бит жертэ аргамж авч илжил жаалдж болно. Томдид олсын үнсэн хэл бол үл үндэттэн өөрн үхэл үсэг бичгөн хөгжүлэг өргчлөөтэй гэж тогсон байна. Өвөр монголын өөртөн жасаг орны өөртөн жасаг хэлд бол чухан доод үндэттэнээ сургуул бол чухан доод үндэттэнээр гол чогч болгосон сургуул бол жавл чухан тоод хүндтэний үхэл усаг бичгээр хөчөлөг өргөтэй гэж тогсон байна. Яг юм ус бидэн үндэс баримт үгүй. Тууш тамгатай бичиг материал үгүй. Ийм нэг жан сургаг арга бодлогод нь өөр өөрийн санаалан төвшил өргөтэй. Хамгийн сүүлд нь альтайктэй алавтан гэсэнч нөхөл насны өн ардас сунсан гачаан дараг гэсэнч 3 жилийн гэрэл зүхэн эрүүн чаана босоо монгол усаг бол бидний төмөн үйн хөрөнгөж би яргаан төсгөө. Үхэл үсэг бичгөн хамгалаг бол монголчууд бидний дарах нь үр гэж бодож байна. Жо баярласан шүү. Үн сонсон үссэн хөндөө ад жиргэл сэнсэний хүсье. 快手看见每一种生活